Цагийн үрдэг сонгогдож байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Бид хөтөлбөрийнхөө дараагийн хэсэгт шилжиж байна. За, Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ Монгол улсын үе үеийн ерөнхий сайд нарыг хүлээн авч уулзлаа. Уулзалтанд 1990 оноос хойш томилогдсон ажилласан 9 ерөнхий сайд оролцож, тухайн цаг үеийн нөхцөл байдал, тулгарч байсан асуудал, гаргаж байсан шийдвэр, бодлого хэлж туршлага хуваалцсан байна. Уулзалтын эхэнд ерөнхий сайд Оюун Эрдэнэ ковидын үеийн нийгмийн эдийн засгийн байдлын талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч, эрүүл мэндэ хамгаалж, Сардахлын үеийн эдийн засгийг эрчимжүүлэх, хязгаарлагч хүчин зүйлүүдийг багасгах талаар танилцуулсан байна. За, мөн үе үеийн ерөнхий сайд нар оюу толгоо инфляцийн асуудлаар санал солилцлоо. Сардахлалтай эдийн засгийн нөхцөл байдал хүнд үед улс оронд ив нэгдэл тогтвортой байдал чухал юм. Хувийн хөвчлөлийн дэмжиж төрөөс гарах шийдвэрт иргэдийн санал оролцоог нэмэгдүүлэх хэрэгтэй гэдэгт ерөнхий сайд нар санал нэгдсэн байна. Үе үеийн засгийн газрын тэргүүний санаачилгаар Монгол улсын засгийн газрын бодлого, чиглэлийн заламж чанарыг хангах, Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлогыг хэрэгжүүлэхэд ерөнхий сайдад мэрэгжил, арга зүйн дэмжлэг үзүүлэх, нийгмийн эдийн засгийн нөхцөл байдлын талаар судалгаа дүн шинжилгээнд үндэслэн зөвлөмж өгөх зорилготой ерөнхий сайд нарын бодлогын зөвлөл байгуулж, ерөнхий сайд Оюун Эрдэнэ тэргүүлж, ерөнхий сайд асан Эрдэнэ нот дид даргаар ажиллахаар болсон байна. Манай улсын эрчим хүчний хэрэглээ жилээс жилд нэмэгдэж байна. За, энэ өвлийн хувьд эрчим хүчний бэлэн байдлыг бүрэн хангасан гэж салбарын сайд хэллээ. Тодруулах юм бол